Монголын үндэсний олон нийтийн телевиз үзүүлж байна. Сони 151 сонсож байгаа танд уурцлах уу? Бидний алба бол бие биенээ хайрлахаас нэг нэгэндээ итгэхээс үнэж байхаас эхэлдэг. Ардаа байгаа чамд итгэж улаан гал руу ордог. Онцгой байдлын асуудал эрхэлсэн байгууллага нэгдсэн тогтолцоонд шилжсэний 10 жилийн ойд зориулан бүтээв. Үннийг олж харсан болохоор би тантай зөрчилдөг. Айгуу дуршлахтай юм дагаад л яваад байна шүү дээ. Яаж ч зүгөрөө айраалаач. Хатаг хоорон хэрэгжтөө. Уг болох минь би хэрэгж мэдэхгүй.